Бид хуулийн хүрээнд, үндсэн хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа арга зүй. Гэхдээ ийм зорилго буруу улсуудын албан тушаалын төлөө ус хонзонгийн сэтэлтэй тэгээ буруу аргаар, хууль ус аргаар, үндсэн хуулийн ус аргаар төрийн эрхийг авах гэсэн юм хууль ус үйл ажиллагаа даамжирсан. Харамсалтай нь энэ үйл ажиллагаанд манай зарим нэг сайд нар оролцож гарын үсгийг зурж ураалж гишүүдийг дарамтлж ажилласан. Тийм учраас одоо би шадар сайд, амар сайхан сайдыг бас ажлаас чөлөөлж байгаагаа өнөөдөр мэдэгдэж байна. Ерөнхий сайдын өрөөх хүрээнд шатгууны хомсдлыг бид нэр шийдвэрчээд байгаад шатгууны хомсдолтой гэж нийгмийг өдөөж түрхэрж байгаа юм шиг юм ярианууд. Арай гэж бид нар одоо өдөржин шинж ажиллаж иж шатгууны хомсдол бол өнөөдөр бол бүрэн шийдвэрлэгдлээ. Ийм танхимаасаа зөрсөн байр суурь зарчмуудыг хүртэл илэрхийлж байгаа явдал бол бас үннийг хэлэхэд бидний байрлалсан хариуцлагат ингээд нийцэхгүй байна. Юм учраас ингээд өчигдөр үндсэндээ ороод шийдэх байгаад бичгүүдээ ингээд явуулаад чөлөөлөх болсныг хамт олонныхаа өмнө мэдэгдэж байна. Тэнд одоо тэгээд цаашдаа ажил амжилт хүсье. За энэ хэлэх зүйлд ороо улсын хуулийн гишүүн Улаанбаатарын санаачлан бас